Монцам агентлаг мэдээлж байна. Монгол улсын шадар сайдын 2020 оны 33 дугаар тушаалын дагуу COVID-19 вирусын халдварт цар тахлын үеийн харилцан ажиллагаа хариу арга хэмжээ дадлах сургуулилт өнөөдрөөс эхэлж байна. 3 хоног үргэлжлэх сургуулилтын хүрээнд маргааш Чингэлдээ дүүрэгт бүрэн хөл хорой тогтоох юм. Сургуулилтын үйл ажиллагааг Монгол улсын шадар сайд Улсын онцгой комиссийн дарга Инх Төвшин өнөөдөр онцгой байдлын ерөнхий газрын байранд нэв. Тэрээр энэхүү дадлах сургууль нь COVID-19 вирусын халдварын цар тахлаас урьдчилан сэргийлэх, түүнтэй тэмцэх хүч хэрэгслийн бэлэн байдлыг дээшлүүлэх, гурван түвшний удирдлагыг нэгтрүүлэх, салбар дундын хамтын ажиллагааг уялдуулах, зохицуулах, онцгой нөхцөл байдлын үеийн хариу арга хэмжээний тактикийг боловсронгуй болгох, нэрвэгсдийг эмчлэх зорилготой онцоллоо. Мөн хориоцоор халдвар хамгаалтын дэгэлмийг тогтоох чиглэлээр хээрийн хүн эмнэлгийн бэлэн байдлыг шалгана гэдгийг тодтоглоо. COVID-19 вирусын халдвар цар тахлын үеийн харилцан ажиллагаа хариу арга хэмжээ дадлах сургуулийг 3 үе шаттайгаар нийслэлийн Чингэлдээ болон Хан уул дүүрэг, Орон нутагт Дархан уул, Сэлэнг аймагт зохион байгуулж байна. Сургууль үндсэн 2 хэлбэрээр зохион байгуулагдана. 1-дүгээрт нь бол танхимын сургуульт буюу штабын дадлаг гэж сая өгөгдсөн цагийн байдал дээр боловсруулалт хийх энэ хэлбэрээр явагдах юм. Энэ арга хэмжээ бол үндсэндээ энэ танхимд орон нутгад байгаа бүх шуурга штабуудын танхимд 72 цагийн хугацаатаа үргэлжлэнэ. Хоёр дахь дадлаг нэгдэх арга хэмжээ бол бодит дадлаг сургууль байна. Тэр нь маргааш буюу 7-ны өдөр болно. 7-ны өдрийн өглөө 8 цагаас 18 цаг хүртэл хугацаанд Чингэлдээ дүүрэгт бол хөл хорой тогтох дадлаг байна. Зөвхөн Чингэлдээ дүүрэг. Чингэлдээ дүүргийн нутгийн дэвсгэрийг бүтэн тойруулаад цагдаагийн байгууллага, зөвлөлтчний байгууллага албан агч нар хөл хорой тогтох юм дадлаг хийдэг. За энэ дадлаг сургууль хийж байгаа хугацаанд бид Чингэлдээ дүүрэг гэж хэлээд байгаа боловч агуулгын цааталтаа бид нар юу төсөж байгааг Улаанбаатар хотыг төсөж бодож хийж байгаа. Ямар хүндрэл бэрхшээл гарах нь үгүй л энэ хугацаанд тогтоож авах гэдэг. Дараагийнх нь Хаан уул дүүргийн ярамгийн дэнжтэр спорт цогцлбор дээр 300 хүний хүлээж авах. Өвчлөлтчсөн. Гур тэрний өвчин тогтоогдсон 300 хүний хүлээж авах. Ийм одоо эрүүл мэндийн салбарынхаа нөөцийг тодорхойлсон дадлаг. Цааталт нь их хүүхдийн эмнэлэг гэж шинэ баримтж байгаа эмнэлэг үү. Тэнд эхний ээлжиндээ бид нар 100 хүнийг тэр бүр хүндэрчсэн. Эрүүл мэндийн одоо яаралт нэн яаралт төсөн шаардлагатай. Тэр хүмүүсийг хүлээж авах эмнэлгийнхаа нөөц уламжийг тодорхойлсон дадлаг юм. Энэ дадлагууд төр зөвхөн мэрэгжлийн байгууллагын, эрүүл мэндийн байгууллага, цагдаагийн байгууллага, мэрэгжлийн албан байгууллагын албан агч нар тэр хамгаалалт хутс хэрэгсэлтэйгээ тэр дадлагыг хийх юм. Бид юу ч энэ удаагийн дадлагт олон нийтийг бөөгнөрүүлсэн ийм дадлаг хийхгүй байна. Тэр Чингэлдээ дүүрэгт хийж байгаа дадлаг зөвхөн гэрээсээ гарахгүй байна. Ийм л дадлаг хийдэж. За дараа нь үргэлжлүүлээд бид жаргалтын амтлах онцгой байдлын байгууллагын харьяанд байгууллагын хэр эмнэлгийг дэлгэсэн байна. Тэр хэр эмнэлэг дээр өчтний хүлээж авах ямар нөөц боломж байна вэ гэдэг энэ дадлаг сургуулаа юм. Нээлтийн үеэр 21 аймгийн онцгой байдлын газар шуурхай штабын удирдлага холбогдож сургуулилтын нээлт улс орон даяар явагдлаа.